Ananı ne zihin gittik vay? Namoyang. Namoyang kaytın nasıdı? Tağın nasıdı. Tağın nasıdı. Cüçüldük de yapacağı oyun eca? Yapacağı. Ananı aviyaslık bakışıyordu nüftüldük de yamar aviyası uzuldu gizsin be? Doğuş ülkeğe. Doğuş ülkeğe. Doğuş ülkeğe. Doğuş ülkeğe sonsuğu. Şülkeğe sonsuğu. Zaten gül. Şülkeğe on şeyden eca? Таншур ээ гүн явхад олын янз чимээ би олын янз чимээн дон ток ток таш ток ингэ дуугарсан таншаа түүний санс таншур ингэж танаарэ эмодиг имтэдэг олон мянган шавжиг аж бүгдийг устга анцгай чухал үүрэгтэй алаг хөргөн таншул ажиллаж байгаа нь баялаг сайхан байгаа хамгаалж байгаа нь тэр баярлалаа таншул чиийстэ Ухаадаг амт юм байш үү тийм ээ? Аа хамгаалаад. Тэглөө яг уу? Аг хатан савчаас хамгаалдаг байхгүй юу? За одоо намаа уянга. Одоо гай дуугаад байгаа дээ тхүү. За. Би апанд дуулах нэгтэй. Апанд дуулах юм уу те? За дуулаарай. Ухая, ухая, юре юри ди, хана гара кучи тара, па-па-па, па-па-па, чиша па-па, ия ите юкананда. Она мама, она намо юре юри ди, хана гара кучи тара, па-па-па, па-па-па, чиша па-па, ия ите юкананда. Байрави! Неца, ин юни ут, ямар утхтэ дуэ? Ино. Ягаад? Ягаад? Ягаад гэдэг дөө юм бэ? Нөгөө Монголын нөгөө навчин даар ягаад судал байдаг вэ гэдэг шиг үү? Тэгвэл наа чи стагай дөө вэ? Манай нэг гэр бүлийнхнээ танилцуулаад аав ээж нь хин гэдэг үү? Манай ээж ган туяан гэдэг манай аавыг мөнгөн гэдэг. Манай нэг дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь хин гэдэг үү? Гэгэнэ. Ах ихтэй юу? Ич ах ихтэй. Ингэдэг үү? Манай ахыг мөөг тулгаа гэдэг, манай эцэг намын туяа гэдэг. За тэгвэл хайртай дотныгоо уулсуудад мэнчилгээд өчлөдэй хөө гэр бүлийнхаа. За. Аав ээжтэй хайртай шүү. Дүү ах ээжтэй хайртай шүү. За бас цэцэрлэгийнхаа багшд. Цэцэрлэгийнхаа багштай анги хамтаа хайртай шүү. За манай нэзийн мэнчлэг бүгдээрээ сонссон байхаа гэдэг итгэлтэй байна тийм ээ. Тэглгүй яг уу? Намаа уяг том болоод ямар мэрэгчтэй болоё гэж боддог бай. Жирэмсний эмч. Жирэмсний эмч болох юм уу? Тэгэхээр чи нөгөө энэ чинь тэгэхээр чи нөгөө нэг их баригч эмч болох юм. Их баригч эмч юм байна те. Жаган жаган мама нарыг төрүүлдэг эмч болох юм уу? Яа, тэгвэл том болоод та мундаг гоё мэрэгчтэй болох гэж байгаа юм байна да, тийм ээ? Аа. За намаа уяг. Одоо намаа 3 талын гол үтэн нэрэ заяо. За. 1 2 Манай нэг зөвд бэлэг гарч ир. А би та би дүг бом. Тэр. Намаа янга. Ингээд манай хавьяаслаг багчууд нэвтрүүлэгт ирж оролцсонд маш их баярлалаа за. За. За баяртай. Баяртай. Санана за. За. Манай нэг зөв хин гэдэг вэ? Цэлмэг. Цэлмэг хэдэн настай вэ? 4. Дөрөв настай хавьяаслаг багчууд нэвтрүүлэгтээ ямар авьяасаа үзүүлэх гэж ирсэн бэ наа за? Доод олох уу шүлэг өмшөх үү? Шүлэг. За шүлгээ өмшөөрэй. Ээжээ торон шар нүмрэгтээ тормор хөөрхөн ботов минь гангийн наран цангаж байна уу гацаа тайран бүлж байна уу бор их бүлэн бүзээр ботхоо санаад ирдэг юм уу үнэн хүмүүс тэтэг юм үрэмтэй хайртай юм. За баярлалаа. Ямар гоё шүлэг вэ? Ястай гоё шүлэг байна. Ата наада чи 3 найзтай зориулаад нэг дуудаад өгчихдэг үү? Баярлал гэдэс ангаар бүртээ. Баяр. Багтэн байя синдэс оо. Баяр хоро тантаа билэгсэн. Багчууд бидний хайртай одоо. Найзуудаа найзуудаа ирээрээ. Нарингис өгтөндө жочлоорээ. Хүүхдүүдээ хүүхдүүдээ ирээрээ. Хүсэт очсон билээч сонгоорой. Баярлалаа. Аа баярлалаа. Энэ гоё дууг хэн зааж өгсөн бэ найзаа? Манай багш минь. Багш нь ч гоё дуу зааж өгсөн байх шүү.
Тэгэлгүй яг хүсэл татсан мэрэгтлээ сангаарай гэж чинь тийм ээ? Тэгэлгүй яг уу? Нэр манай найз том болоод ямар мэрэгчлээ болох гэж байгаа вэ? Имч. Имч болох гэж байгаа. Юу нэмч болох гэж байгаа юм? Шүдний имч. Шүдний имч болно. Тэгээд бяцхан мама нарын шүднийг гой хархааг нь аваад гой цэвэрхэн болгоно тийм ээ? Тийм. Манай найз гэр бүлийнхнээгээ танилцуулаад аав ээж нь хин гэдэг вэ? Мэргэн баяр атан төс. Манай найз дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь хин гэдэг үү? Маргад. Ах ихтэй юу? Ах ихтэй. Нэр нь хин гэдэг үү? Цэцэн нэ. Хүслээ бэлгээ. За тэгвэл хайртай гэр бүлэндээ бүгдэнд нь мэнчлэгээ дэвшүүд өгөх үү? Аа. Аав ээжтэй хайртай шүү гэж. Аав ээжтэй хайртай шүү. Дүүтэй ах ихтэй. Дүүтэй ах ихтэй хайртай шүү. Бас ангийнханд багштай. Ангийнханд хайртай шүү, багштай хайртай шүү. За манай найзын мэнчлэг бүгдээрээ сонссон байхаа тийм ээ. Тэгэлгүй яг юм. Ингээд одоо намайг 3 талангууд нүдэн дээрээ заяа. За, 1 2 3. Манай найз зурд бэлэг гарч ир. А би да би дүүг. Ган дээр нэгэрэ. Зү зү зү. Гай нэ. Гай. Халагч дээ нэ. Наца нөгөө нэг манай авиаслаг багчууд нэвтрүүлэгт ирж оролцсонд маш их баярлалаа за. Тэгээд бас нархан хүүхдийн тоглоомын газраас чамд нэг цаг үнгүү тоглох эрх юм бижигээр шагнаж байгаа шүү. За юу? За баяртай наца. Баяртай. Замэн наца. Замэн наца. За. Чамаг юу гэдэг вэ? Балрама. Манай нэг хэдэн настай? 5 настай. Манай нэг авиаслаг багцуд нэвтрүүлэгтээ ямар авиас үзүүлэх гэж ирсэн бэ? Дуу дуулгуу, шүлэг унших уу? Шүлэг уншина. Бас дуу дуулах уу? Тий. За тэгвэл шүлэг уншаарай наа за. Ачтаа сайхан аваа хүндлээ, азаа буудл өвөгөө хүндлээ, инкрэлж өсөгсөн ээжээ хүндлээ, инкрүүл жаргадах эмээгээ хүндлээ, аашаадам ихжээ хүндлээ, авраг күчтээ ахаа хүндлээ, эрдэм заасан багшаа хүндлээ, ирэх жахан дүүгээ хүндлээ. Хаа баярлалаа! Ямар гоё шүлэг вэ? Энэ гоё шүлгийг хэн зааж өгсөн бэ? Багш. Цэцэрлэгийнх нь багш нь зааж өгсөн үү? Тий. Гэр гоё шүлгийг зааж өгсөн байх шүү. Аха. Ингээд бай цаа одоо дуугаа тоолох уу? Тий. За батрамаа дуугаа тоолоорой. Гурван баавгай нэг гэрт амьдарч гэн аа баавгай ээж баавгай хүү баавгай аа баавгай бүтүү Эж бауан гуэлэг, ху бауан өхөөдөм. А-а-а-а, ямар гой бэ? А-а-а-а, ямар гой бэ? Гүмсэ марига ханжи бэ эсэ. Апа гүм, ома гүм, эги гүм. Апа гүм, дундухэ. Ома гүм, нашинэ. Эги гүм, намагу ява. Хэшу, хэшу, жана ханда. Хэшу, хэшу, жана ханда. Баяр хүргэе! Баяр хүргэе! Яста, гайта болла, тийм ээ? Манай найз аав ээжигээ танилцуулаад аав ээжиг нь хин гэдэг вэ? Мөнх эрдэнэ дуугарч ав. Манай найз дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь ингэдэг үү? Их эрдэн. Ах ихчтэй юу? Ихчтэй. Ах ихч нь ингэдэг үү? Байгалаа үрдээ. За тэгвэл нэзэ хайртай аав ээжтэй, ахтай ихчтэй бүгдээрэнд нь зориулаад мэнчлэгээ төвшүүлээрэй. За. Аав ээжтэй хайртай шүү гэд. За. За хэлээрэй. Дүүтэй хайртай шүү. Дүүтэй ах ихчтэй? Дүүтэй ах ихч эмээ өвөөтэй хайртай шүү. Бас цэцэрлэгийнхээ багш ангийнхандаа? Цэцэрлэгийнхэн багш ангийнхандаа хайртай шүү. За
манай найзын мэнчлэг бүгдээрээ хүлээж авсан байхаа тийм ээ. Тэгэлгүй яг уу. Манай Болормагийн мэнчлэг бүгдээрээ сансан гэдэгт маш их итгэлтэй байна. Тэгээд бас баяр баг бүгдээрээ баярлж байгаа бох тийм ээ. Мэнчлэгээ дэвшүүлсэн юм чи? Болормад уу? Тийм Болормад. Аха бүгдээрээ баярлж байгаа хаа гэж бодож байна. За ингээд хариу удаа нэ за нөгөө бид гурийн гурав талангууд нүдэ нэрэ за. Нэг, хоёр, гурав. Нүдэ нэрэ. Манай нэг зөв бэлэг гарч ир. А би за би зүгэй. За нүдэ нэрэ. Яса. Им өрчлөгч дээ за. Таша карта. Таша карта. Юун? Бэлэг. Гай бэлэг байна уу? Тий. За чамаг ээж аваха өгөнд багшихаа өгөнд сайн ардуг мөндөг охин болохоор ийм бэлэг өгч байгаа шүү за. За. Тэгээд бас нархан тоглоомын төв нэг цаг тоглох эрхийн бичиг бэлгэлж байгаа шүү за юу нэ за. За. За ингээд манай авьяаслаг багчууд нэвтрүүлэгт үлдсэн гэж оролцсон. Маш их баярлалаа. Баяртай. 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 Хин гэдэг вэ? Баясах. Баясах. Баясах хэдэн настай вэ? 4. Цэцэрлэгт явж байгаа юу? Явж байгаа. За, өнөөдөр цэцэрлэгт зааж өгсөн гоё дуугаад болох уу, шүлгээ өмших үү? Дуугаад болох нь шүлгээ өмшин. За, ялтай мандаг. Тэгвэл эхлээд нь дуугаад болох уу, шүлгээ өмших үү? Дуугаад болно. За, тайлбараа. Тэнгэр дээрээ өмшөө цэцэрлэгтээ явганда Тимгэ надаас дүүрүүлдэ цэцгээ сайхан уусанда Баримбал байсан бараад багштай аучиж өгөндө Бауан чихрээн аваад бамжуустаган хуванда Баярлалаа! Ямар гоё дөө вэ? Багшин зааж өгсөн нь найзаа? Тий. Манай найз хэр бүлийнх нэгэ танилцуулс аав ээж нь хин гэдэг вэ? Манай ээжийг тавгаад гэдэг, манай аавыг баяраа гэдэг, манай өвөөг зүгдэр гэдэг, манай аагаг тэлмэн гэдэг. Манай нэг дүүтэй юу? Дүүгү. За тэгвэл хайртай дотныхоо уусад мэнцлэг шүү дээ. Ээж авдаа өвөөд хайртай шүү авдаа. Бас ангийнханда? Ангийнханда багтай хайртай шүү. Хөөе нада чөрн там балаад ямар мэрэгжилтэй хүн баалий гэж бодож байна. Цахилгаан станцын хүн. Хөөе цахилгаан станцын хүн болох юм уу? Цахилгаан станцын хүн болно гэдэг чинь стамонд гэм байж тээ тийм ээ? Тий, мундаг мэрэгжилтэй болох нь тий. Тэгэлгүй яг уу бид бүхнийг тагаар ярасаа таслахгүй байх тийм ээ? Аа. Тэгвэл чи хурдан там балаарай заа юу? За. Тэгээ таг ерөөсөө хизээч тасардгүй болгаарай заа юу? За. За. Одоо харин дуугаа. Гүй, шүлгээ уншия тгөө. За. Баярлалаа. Ажил ихтэй байсан бараад амралт багслаа. Өглөө босоод үрч гарan өндөр намаа нь барьж ирлээ. Уран байлга, огшин өргөд, ухаан зар, урамтай ажил, хүүхдийн цэцэрлэг хүн. Өглөө театр. Хүмүүс нэг нэг Баяра ууныг барьсан юм, бахан хотыг байгуулсан юм. Чир нь баяра шиг барьдагчин болов уу яадив бэ? Болохгүй мөн. Болохгүй лээ. Тэгтээ яах юм бэ? Цэглэн айстаа зүгөө бас нь гоё байх тийм ээ? Аа. За ингээд нэтэ. Ата? Гурав таалангууд нүдэн нь шүү, заа юу? За. За, нэг, хоёр, гурав. Манай нэг зөв бэлэг гарч ир. А би да би түгэн. За нэг нэг нэг. Зүг. Ха! Яах вэ? Чиний яг хүсчихсэн бэлэг мөн байна уу? Мөн байна.
Манай бом мондөг байгаа тээ. Мондөг байна. А тийм ата Монголд аяг хүчлэх хэрэгтэй байлаа. Баярлалаа Бонго. Аа. Хойната чамаг тэгээ яаж явах хавгын сайн ордог мондөг хөгтлөхөөр ийм гой билег өгч байгаа шүү лээ. За. Тэгээ бас тэгээд нархан гэ тагламын газар нэг цаг үнгүү таглах эрх юм бичиг дагалдуулж өгч байгаа шүү дээ. Юу яг нархан тагламын төв хаана байдгийг би чамд заагаад өгөхгүй. Нархан тагламын төв байж тийм ээ. Жонгийн үдийн замын эзрэг тал эвритэй хултааны төвийн хоёр талын давхар байгаа шүү. За юу? За. За тэгээ ачаад гай таглаараа за. За. За ингээд нэ за хавьяаслаг багчууд нэвтрүүлэхт оролцсон. Баярлалаа. Баярлалаа. Сайн. Чамаг ингэ гэдэг вэ? Ихэжэн. Чи хэдэн настай вэ? 4 настай. За, хавьяаслаг багчууд нэвтрүүлэхдээ ямар авьяас үзэл гэж ирсэн бэ? Дууд бол шалган ш. Аа за. Чи тэгвэл ямар дууд болох вэ? Ягаад? За дэлэрэ. Навчин дээр ягаад судал байдаг вэ? Намар ягаад шавад бацдаг юм бэ? Ягаад ягаад ясан сайнын юм бэ? Авэж минь ягаад намай галан вэ? Их орон ягаад өтэн байдаг юм бэ? Ягаад ягаад ясан сайнын юм бэ? Баярлалаа! Них үчээ? Хэн? Чи нөгөө нэг нөгөө ямар шүлэг унших вэ? Миний нутаг. За ишээрэй. Харгалын удаа бэрсэн бас нэг ихтерсэн би. Дэргэн нутгаа өлгийн минь боддог. Сэнхэн маань сонгос асын бараа ширтэй. Дэлгөр сайхан нутгаа сэтгэл баална махаа. Хүлээж байгаа сэтгэнөөс эч байгаа юм шиг. Өчүүлтэйч минь га хилээж байгаа юм шиг. Энгийн сайхан сонгох дэлгэсэн минь тавтал. Асгүй бэрэн нэг хоёр нутгийн минь үлээ. Ямар гурдан ихтэй юм бэ те? Ста гурдан яста хоёо ихтэй юм байж те. Наза. Чи аав ээжгээ танилцуулаад аав ээж нь хин гэдэг вэ? Манай гомдорч гэдэг, манай ээж нь амжилмаа гэдэг. Манай нэг дүү дээ юу? Дүүг. Ах их жоо юу? Ах их жоо юм. Баг уу? Ахтай. Ахтай мө? Ахаа нэг гэдэг. Бамбар. Бамбар гэдэг мө? Ямар гоорын нэртэй ахтай нэ? Тийм байж те. Тэгвэл яаж тэ? Ада хайртай гэр бүлийнхэндээ зориулаад хайртай шүү гэд мэдлэгээ төвшүүлээ дээ гоо. За мэдлэгээ хэлсэгээрэ. Хавэйтэ ахтай хайртай шүү. Аа, хавэй жах гурван гурлаа сонсон махаа гэж бодож байна. Тэгвэл яг уу? Наза чи том бодоод ямар мэрэгчтэй болох юм өрөддөг вэ? Имч. Имч. Юуны имч юу? Чихний имч. Чихний имч. Чихний имч болно гэж чиштэй тийм ээ? Миний ард ингээд чи миний энэ баруун чиг зүүн чиг нэг жоохон юм муу юм сасаад байгаа байхгүй юу? Чи тэгээ том болж байгаад эмч болохоороо миний энэ чигийг үдчих өгөөрэй заа юу? Чи заавал үдчих гэж штэ? Амлаж яануу найза. За за. Өөр сайн цагаан юу вэ? Их үчээ. Баггүй мө. Аа за за. Тэгэл нөгөө 3 талт бид 3 талгаар нүдэн нэрээ за. За, 1 2 3. Манай нэг зөв бэлэг гарч ир. Апи, дапи, дүүги. Талаа! Зүг зүг гэрэ. Койно. Таадаг чинь. Ата яг үжил ихтэй байлаа. Баярлалаа гэж штэ. Баярлаа. Тэгэлгүй яа. Хөөе, их хүчээ. Чамаг ээж авахаа үгэнд сайн ордог, ахыгаа үгэнд сайн ордог мундаг охин болохоор ийм гай бэлэг өгч байгаа шүү дээ. За. За, тэгээд бас нархан гээ тагламын газарт нэг цаг үнгүү таглах эрх юм бичиг өгж байгаа шүү дээ. За. За, ингээд манай авьяаслаг багчууд нэвтрүүлэх үргэлжлэн ирж оролцсон. Баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу нада? Сайн. Чамаг ингэ гэдэг вэ? Совтертэн. Савтард нь хэдэн настай вэ? 8 настай. Авьяаслаг багчууд нэвтрүүлэхдээ ямар авьяас үзүүлэх гэж ирсэн бэ? Дөлч шүлэг уншина. За тэгвэл дуугаа дуулаарай. Ава би нар зурлаа адилхан болж уу энэ? Ээж би нар зурлаа ижилхэн болж уу энэ? Дэвтэр дээр зурсан нар дэлхий дээр мансан нар угаас ижил хоёр нар урд урдаасаа харсан нар.
Аха би нар зурлаа адилхан болж уу энэ Игчээ би нар зурлаа ижлэгэн болж уу энэ Дэлтэр дээр зурсан нар дэлхий дээр манцан нар Угаас ижил хоёр нар өөр дурдасаа харсан нар Баярлалаа гээ! Манай нэс 8 настай гэлээ үү? Тий. 7 настай. 8 настай. 8 настай гэсэн шүү дээ. 7 гэсэн шүү дээ, тэ? Хэд настай вэ? 8. 8 настай. 8 настай. Та намайг уучлаарай. Хэдүгээр ангид сурдаг гэсэн үг байна за? 2 дугаар ангид сурдаг. 2 дугаар ангид сурдаг. Сургуульд явахгүй юу? Гай. Танай багш чи хин гэдэг вэ? Инх тул. За тэгвэл аа ээж аваад чи хин гэдэг вэ? Даваа жаргал дэрлэг. За чи ахтай юу, өгчтэй юу, дүүтэй юу? Ах, өгчтэй. Өгчин ин гэдэг үү? Намиртан. За тэгвэл хайртай дотныхоо бүх хүмүүс зариулаад мэнчилгээ төвшүүлээрэй. Аав ээжтэй өгчтэй хайртай шүү. Эмээ өвөөтэй хайртай шүү. За мөн багштай ангийнхандаа? Багштай хайртай шүү, ангийнхандаа хайртай шүү. За манай найзын мэнчилгээ бүгдээрээ хүлээж аваад бүгдээрээ баярлж байгаа байха. Тэгэлгүй яагав? Тэгэхээр одоо наазаа шүлгээ авчих дээ хөө. Овоо минь гэртээ зэлмиг тэнгэр, эмээ минь гэртээ уудам тал, аам минь гэртээ хангуур уул, ээж минь гэртээ алтан нар, эгч минь ах минь гэртээ ургаа мод, эгч минь гэртээ гойхон цэг, дүү минь гэртээ бүжин тулаа би өрөө гэртээ ганган эврэхий. За эврэхий! Чичээ гэртээ сая юу нэ гэсэн байв? Гангаар ирвэгэ гинэ. Гангаар ирвэгэ юм уу? Аха. Өвөөний үглээ. Өвөө юу? Тэ? Хангар тал. Юу лээ? Юу лээ? Уудам. Уудам тал. Зэлмэг тэнгэр. Гүүштэй зэлмэг тэнгэр ч нэ өөр. Имэн штэ, зэлмэг тэнгэр ч имэн штэ. Тэ. Ахын гэртээ ургаа мод байсан тийм ээ? За за. Нада чи том болоод ямар мэрэгчлээ байх гэж боддөг вэ? Багш. Багш болно. Юуны багш болох вэ? Монгол хэл, уран зөгөл, математик гэд зөндөө уу байгаа шүү дээ. Хим, физик гэд Монгол хэлний багш. Монгол хэлний багш болох вэ тийм ээ? За тэгвэл том болоод олон хүүхдүүдэд монгол хэлээ сайн заагаараа мэдээв. За. За. За одоо намайг гур тал гот нүтэ нэрээ за. За. Нэг. Хоёр. Гур. Манай нэг зур бэлэг гарч ир. А би да би дүүги бом. Таадагч яа нэ за? Таалагччээ. Чамайг аав ээжийнхаа үгэнд ордог мундаг өгтлөгөөч энэ бэлгийг өгч ашуу за юу? За. Тэгээд бас том болоод багшийнхаа мэрэгчлийг сайн эзэмшээд олон хүүхдэд монгол хэлээ сайн зааж өгөөрэ гэдэг өгч байгаа шүү за юу? За. За ингээд манай авиаслаг багчууд нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа нэ за. За. Бай бай. За сайн байна уу нада? Сайн. Тамаг ин гэдэг вэ? Намаг Амина. Амина ямар гоё нэртэй юм бэ? Чи хэдэн настай вэ? 3 настай. За өнөөдөр найзуудтай зориулаад дуудулж өхөө шүлэг өршөх үү? Одоо шүлэг өрч өгнө. Дуулна. За тэгвэл эхлээд нь шүлгээ амшаар Амина. Дөө аав. Улхар дамаг гэрн, өдөр бүр өөрө гэрн. Уваа улхар дамаг дүүсгүй, өдөр бүр жасан миний талхамгүй. Баярлалаа! Ямар гөргөж хэлдэг вэ? Энэ гоё шүлгийг хэн зааж өгсөн бэ? Багш маань зааж өгсөн. Ахин үнэхээр гоё шүлгийг зааж өгсөн байх шүү. Амина! Аав ээж хоёроо танилцуулаач, аав нь хэн гэдэг вэ? Боги. Ээж нь хэн гэдэг вэ? Утхан баяр. За чи нөгөө нэг ахтай юу ихчтэй юу? Ихчтэй. Ихчийн нэг гэдэг үү? Баатар. За тэгвэл дүүтэй юу? Дүүтэй. Дүүгийн нэг гэдэг үү? Сэмба энэс. Хөө хоёр дүүтэй юм уу? Амина? Одоо гурван найзтай зариулаад гой дуугаа дуулаарай за. За.
Аснав хислэдэ айны шуфу буцлаада исэн сарын нэг юм баллаад эртөө бидний баяртай нам хүмээрээ уллаада намтай зүгээр үрлээдэ эш төслээд авгаа даагаад эд нам сурхаар явлаада. Одоо найз хайртай дотны гуйцуудад минчдгээд чилэдэх үү аав ээжтэй хайртай шүү гэд. Ээж автаа хайртай шүү. Ах ээжтэй хайртай шүү. Бас ангийнхаа? Ангийнх надад хайртай шүү. За, бүгдээрээ манай Аминагийн мэдлэгийг хүлээн авсан бахаа гэдэгт итгэлтэй байна. За, одоо Амина нөгөө нэг Мишель Найтгаа гурав дахь алангууд чи нүдэ ань шүү за. Хамгийн чангаар аниараа заяо. 1 2 3. Манай нэг зөвд билэг гарч ир. А би за би зүгийн бол. Байдлаа. Аа за, Амина. Чамаг ээж авахаа үгэн цаардаг. Мундаг охин болохоор ийм гоё билэг өгч байгаа шүү за. За. Аа тэгээ бас нархан тоглоомын төв нэг цаг тоолох эрх юм бичиг өгч байгаа шүү за юу най за. За, ингээд манай авиаслаг багчууд нэвтрүүлэгт ирж оролцсонд маш их баярлалаа.